За. Чи нэгийг нь сугалаачих уу? Их бага хэмжээний гоё юм байна. За, бичлэг эхэлсэн. За, бид хоёрт 200 мянган төгрөг байна. 200 мянга байна. 200 мянга байна. За тэгээд Ус аймгийн Улаан гомоос сайхан таарж байгаа хүмүүсээс гоё сугалуулаад тэгээд хүмүүст гоё мөнгө өгнө. Өнөөдөр хүн баярлуулнаа. Бид нарт 200 мянган төгрөг шилжүүлээд хүн баярлуулаарай гэсэн. Тэгээд сайхан өнөөдөр хүн баярлуулах гарч байна. Надаа нэг ийм юм байна. Эндээс нэгийг сугалаачих уу? За. За. 100000 төгрөг байсан шүү. За, баяр хүргэе. За. Баярлалаа. Яг танд орж ирж ирсэн чи ямар азтай юм бэ гэх. Баярлалаа. Сайн байна уу чи? Миний гарт нэг ийм таван ширхэг юм. Та нэгийг сугалаач төхөө. За, юу вэ чи хараа. Юу вэ хараа. 20 мянга. Оо за, 20 мянган төгрөг очсон байна. За, та нар ингэж хүн баярлаж явдаг сэтгэлд ингээд баярлалаа. Мундаг байлаа. Азтай ингээд таарлаа өнөөдөр. Гэнтийнх байлаа. Эргэлж ингэж хүн баярлаж яваараа. Баярлалаа. За, хоёроо. Найз нэг нь хүрээд ирж төхөө. Ах нь гоё юм. Ахын гарт нэг ийм таван ширхэг юм байна. За. Чи нэгийг нь сугалаач төхөө. Их бага хэмжээний гоё юм байна. Пүү, ямар азтай юм. 50 мянган төгрөг хожислаад байх юм дөө. Өө, за. За, алаа. Ингээд гэнэт ийм юмтай таарна гэж би ер нь бодоогүй. Бодоогүй юу? Зүгээр найзтайгаа тоглож л явсан юм. Тэгвэл юу найзтайгаа гоё хоолнд ордог юм уу? Хөлтөл би зарцуулаарай за. За. За, баярлалаа ахын даа. Баярлалаа. Ахаа. Нэг нь сугалаач төхөө. За. За, баяр хүргэе. Танайх гурван таарыг одоо юу гэсэн яг таарчлаа. Тийм үү. Оо за. Контентын дандаа үздэг байхгүй. Сайн байна уу? Миний гарт нэг дөрвөн ширхэг юм. Нэг нь сугалаач төхөө. Бага хэмжээний гоё юм. Я, 10 мянган төгрөг очсон юм чи. Зүг зүгээр байна. Тэ? За. Чи яг юу илээ? Тэр нь ямар юм бэ? Гэнэт ингэ явж байсан чи асуулт асуугаад. Сонирхолтой л юм. Сайн байна уу чи? Миний гарт нэг юм дөрвөн ширхэг юм. Та нэг Их бага хэмжээний гоё юм байгаа. Та нэгийг сугалаад. Нэгийг сугалаад. Яг. Та зүгээр нэгийг Нэгийг сугалангуут. За, энэ л авчих. За. Яасан? Юу хардаа халчаад нааш хараад. Ямар вэ? За. 10 мянган төгрөг ч. Нааш хараад. Ийшээ камерад харчих 60 мянга. Цаасан. За. Аа. Ваа яа. За, их азтай байна. Ингээ 10 мянган төгрөг. За. Ингээ сугалаад авчлаа гэсэн үг байхгүй. За. Ер нь их чи ямар юм бэ? Бид нэг байж байгаад асуугаад. Гэнэт хөрсөн боломжтой бэлж чадахгүй нэ гэж. За, тэгээ өнөөдөр хүн баярлуулах хэр вэ? Хүн баярлуулах гоё лаа. Ангард төвийн Өнөрөө гээд залуудаа баярлалаа. Тэгээд ажил амьдралд нь бүх сайхан зүйлийг хүсэн ерөөе. За, баярлалаа. Баяртай.